Хань Каравида төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж Гэргий Амар Туяа болон гурван хөөрхөн үрсээс нь гэсэн хүндэтгэл элгээснийг зориулахаар дахин залгаж байна. Унтдаа. Сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан хүрч байна уу? Сайхан урч байна. Сайхан Карави мөн үү? За. За, танд өнөөдрийн энэ өлзийн ерөөлт өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд ирсэн хосгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал удастаа мэндчилгээнээс тантай холбогдож байна. Мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Одоо найзуудаас юм болов уу? За, үгүй байна. Эрхэм сайхан бахархал хангар сайхан ханиман чамдаа хан цэнгэр орчинд ирсэн хамгаас эрхэм баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр далуун баярын мэндийг хүргэе. Амьдралд сөхрөхгүй байх бат итгэл минь аашийг минь олж тойлох ганхахгүй багана минь зүрхэнд минь улам ялгарах насны хань минь зүсээн гунсан жирхлэх нартын түшиг минь чамдаа хязгааргүй ихээр хайртай юм шүү. Ханыгаа уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Чи минь миний амьдралд ирсэн хамгийн төгс хамгийн эрхэм хангар сайхан бахархал юм шүү. Амьдралын минь утга учир чамдаа гэр бүл нь хамгаас ихээр хайртай шүү гэж хүндэтгэсэн Гэргий Амар Туяа болон гурван хөөрхөн үрсээс нь аавдаа хорвоод мэндэлсэн хосгүй баяр өдрийн мэндийг хүргэе, хайртай шүү ааваа гэж мөн Гэргийгээс нь уурлуулж гомдоож байсан бол уучлаарай, ханд маш их хайртай шүү, амьдрах шалтгаан амьдралд итгэх итгэл минь ээ гэсэн хүндэтгэлийг зориулсан байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Хайртай Гэргийдээ болон гурван хөөрхөн үргэлжлэл үрдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг нь л мөчид сонсъё. За, баярлалаа. Хандаа хайртай шүү. Гурван хүүхдээ ч гэсэн хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд за, тэгээ нэгэн сайхан дууг ханд минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. Олон сайхан өдрүүдийг хамтдаа л угтнаа хоёулаа. Он жилүүдийн уртад хөтлөлцөөд хөтөлнөө хантайгаан өрөө чанарын шуугианд жаргаж насалнаа хоёулаа. Үлдсэн бүхий л амьдралдаа үлгэр шиг жарганаа хамтдаа. Амьсгалах амьд явах шалтгаан минь эрхэм амьдралын бахархал хань минь чамдаа дэндүү ихээр хайртай юм шүү. Хань минь амьсгалах амьд явах шалтгаан минь, амьдрах амьдралд итгэх шалтгаан минь, эрчлэх энэрэл хайрын шалтгаан минь, тулах цаг минь туулах цаг хугацаа минь, утга учир минь ухааны цаг хугацаа минь, зовлонгоо сарамдаж зоргоор тэтгэгч хань минь, хайраар аргадаж жаргалд хөтлөгч хань минь, чинийхэн хайр энэрэл халуун тэврэлтэнд чинь тайтгарнам хайрын тэнгэр хань минь, чинийхэн дэргэд сэтгэл минь амар амгалангаар халигж нүд минь аз жаргалаар гэрэлтэнэм ухааны дээд хань минь. Зян амьдрал нь аз жаргал ивээл ерөөл энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Бас энэ гэгээн сайхан баярыг гайхалтай сайхан бас баярлаж тэмдэглэж өнгөрүүлээрэй. Сайн сайхан бүхнийг танд болон таны ажил үйлс гэр бүл амьдралд хүсье. Баяртай. За, баярлалаа. За, олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах эрхэм сайхан баяр мартын 8-ны баярын мэндийг бас гэргийд нь болон хөрхөн үрсэд нь өргөн дэвшүүлэн мэндчилье. Тэгээд аз жаргал ивээл ерөөлөөр дүүрэн дандаа харцандан гэр завсруулан нэмсэглэн цалгиж хааж байх болтугай.